За сайн бацгаана уу. Чадвар удирдагчин бар зураг ороход бэлэн боллоо. Лайк сапа дараад бас боломжтой бол энэ досруу дан шигээрэй. Ингэснээр бичлэгний чанар арай сайжрах нэг уртай шүү. За тэгээд тоглох сууж тал суурхаарай. Жинхэнэ 3 дахь давхрыг цэвэрлэг дуусгадаг да. Тэрнээс үргэлжлүүл явъя. 3 дугаар давхрын бас яснаар нэг хайрцаг ундаг. Улаанаас нийл ягаан хүртэл сайн муугаар ангилдаг. Тэгсэн улбар шар өнгөтэй хайрцаг унсан. Жинхёогч тэгээд нүдэн гэрэлтгээрээ гэрэлтээд онгойлгосон баахан юм ундаг. Тэнчэнээс хамгийн сонирхол татах үйцэн нар хэртэлтийн чулуу. Энэ цанид нь дасгүй юм байна да. Тэгсэн нөгөө тад Олимпус бүлгэмийн хурлын өрөөнд. Тэр үнээр шатчлаа. Дахиад 90 өдөр авчирч чадлаа. Гисэн тэнвэд болохоор дургу байдаг. Тэр ингэсээр байвал бидэнд ямар ч ашиггүй гэд донгосоод байна. Тэрээсаа ч өөдөөс нь Чи юу гэдэг юм бэ? Прусны гүпр вэ? Чи дөрөвтэй холбогдож байхад жинхэнэ бидэнд тусалсан. Тэрний ачаар 90 өдөр авчирч чадлаа. Мария эгч, Бек, юм дуграл та. Ер нь энэ байдлаас ажиглахад бүгдээрээ л ашигын төлөө л байгаад байгаа. Тэрээсээ тэгсэн. Тэгвэл би өнөөдөр зөвлөгөөнөөс алагдах хүсэлтэд илэрхийлье да. Сайн бод. Зөвлөгөө нь тийм хүсэл нь орж гардаг зүйл биш шүү. Явуул бусч хизээж ирэхгүй шүү. Чи тэр нь тийм их итгэж байгаа гэж юу? Тийм ээ. Аймаар итгэж байна. Катар солигдох жигшоо далайн хэрэг дээр алхлаад байж байсан. Есөө залгадаг. Өө Есөө чи нэрээ намайг замхаг байхад залгасан байсан. Ага, өвөө нүдэ нээхгүй. Чи одоо хаана? Есөөгийн өвөө нь Солонгосын тулааны урлагийг дэлхийд таниулсан томог төв юм байлээ. Жинхёогч Есөөг үйлж байгааг нь хараад гайхдаг. Байн гэгээлэг чанга өвчлөлтэй байна гэж бас юу ах вэ те. Есөөгийн өвөөд юу тохиолдсон бэ гэхээр Жинхёогийн Калугтаг яндад нэг сар байхад Инчонд бослог болсон. Тэгэхэд өвөө нь мангасуутай тулдаж байгаад гэмтсэн. Тэгээд тэрнээс хойш дээрдэг вэ гэдэг. Жинхёогч тоглогчийн цонхыг нь хараад хүү 78 настай гинэ. Чадварын хуулбарлах нөхцөл нь болохоор Есүгийн өвөөгийн амийг аварвал алиг чадварыг хуулж болно гэдэг. Тэгсэн гаднаас А төвшний идгэгч ороод ирдэг. Эс төвш хүртэл одоо юу ч хийж чадахгүй. Би Есүг дээрээс мэднэ. Тусалж чадах юм байна уу гэж харахаар ирсэн. Шилдэг гэсэн бүх эмчнэр ажиллаж байхаа яга өвөө минь дээрдэхгүй байгаа юм бэ? Би чадхаараа л хичээж байна. Жинхёог чулын нүдэ ашиглаж энэ эдий юу гэж бодож байгааг хараад нүдэн уулаанаараа эргэлдэнэ. Чи юу гэж шааж түүнийг залилаад байгаа юм? Улгаач минь. Энэ мөч яаж? За яаж ч байсан миний крипто долоон тасыг энэ мэднэ гэж байхгүй шүү. Хүү чи чин крипто данс бас өөр долоон тастай юм уу? Ямар амар чад юм бэ? Ага, юу гэсэн үг вэ? За битгий бураад аваарай. Энэ мөн новш чи яаж мэдээд байна? Новш гэж арай хар үйл бүлхэн бас самхийн хүмүүстэй холбоотой юм мэдэх юм биш үстэй. Тэгсэн өвөгийн би энэ муудаа цусаар ханиалгаад эхэлнэ. Нөгөө эдгээр чинь зугтаж гарч гөөх гэж байсан Есүс замыг хааж өшгөлдөг. Тайвшир Есүс. Өвөгийн биеийн байдал чухал. Тийм ээ. Би зүгээр түүний биеийн байдлыг нь үзэх дахиад л урж байна. Есүс ганц л хангалттай шүү. Ингийн хүн байсан бол алидийн үхсэн байгаа гэснээ амьдралаас гаргаж нөгөө шар үстээс авдаг. Тэгээд өвөө дээр асгасан. Энийг хэрэгтэй үед ашиглая гэж бодсон юмсан. Гэхдээ Есүгийн байдалтай байхыг харсан. Нэмээд домгоос чадварын хуулах юм чинь гээд инээнэ. Өвөө Тэгээд нөхцөл нь биелээд Тэнгэрийн цэцгэн бясалгалыг хуулцдаг. Энэ нээс төвшнийх. Бас манай 30%-аар хурд нөхөн. Бас орсон даруйда залуу харагдана. Нөгөө юм чинь зугтах гэж байсан жинхэнэ гараас нь амбарч авснаа. Одоо ч хоёлаа яриатай да. Би чамайг алахгүй. Зүгээр Есүгээс залдсан мөнгөө бүрэн бүтнээр нь өгвөл би чамайг явуулъя. Аа? Нэг л шижигтэй. Дургу байгаа юм уу? Амьдрахыг хүсэхгүй байгаа гэж. Есүгийн даасанд буцаад 36 тэрбум ороод ирдэг. Тэгээд нөгөөдгөө явуулснаа. Алисыг тагна гэж явуулнаа харсан. Бүүж явчихсан. Нүдэ нээж болно. Мэджээс эргүү. Өвөө, танаас нэг зүйл асуух гэсэн юм. Чи бол миний амийг аврагч. Чадах бүхнээрээ хариулъя. Бослогоор яг юу болсон бэ? Тэгсэн өвөөгийн цааш маш том зүсэлсэн шарх байдаг. Зөвлөгөөлөө явж байгаа бослог болоод хүмүүсийг аварч тулдсан байдаг. Аврах шоргоолжнуудыг аргалж байсан ч тэр хүнд миний нудраг хүрээгүй. Урт ус бас дорны хувцас. Тэгвэл 21 дор давхрын мөрийн таамаглах хөдөлгөөн хийгээд эхэлчихжээ. Новш. Тэр новш нь туснаа авах гэж бүх зүйлийг хийдэг. Тэдрээс олж тоглож байхад хэцүү байдаг байсан да. Тэд цамхгаас гарч ирэхийг бодвол юуг зориод байгаа юм бол? Цамхаг гарч ирснээс хойш хэдхэн сар өнгөрч байгаа. Өөрсдөө сэргсэн гэж байгаа хүмүүс өөр өөрсдөө хэд өндрөөр үнэлж байна. Гэхдээ чи ялалт ялагдлыг гашуун амтыг мэдэрч бүх зүйлийн тунгийг тааруулсан юм шиг л. Та ч хөөр гэж юм шүү. Миний амиага борсон ачийг буцаагаад хариулмаар байна. Чамд авахыг хүссэн зүйл байгаа юу? Нэрээ юу? Юу ч хамаагүй юу? Битгий санаа зовоо. Өвөө зүгээр. Амьдрал бас буруу шингэс. Хэд хоногоос бүрүү итгэж байгаа хаа. Ашгүй тий. Би очиж яаж хариулах? Зүгээр Есү. Өвгөн алидийн хангалттай талархлаа илэрхийлсэн. Тэгсэн Есүгийн өвөө өрөөндөө нүлэмсэн нас гарцсан. Тэрнийг асууна гэж удсангүй шүү. Кадр солигдож Жинхёг буудалд ирсэн. Мөнгө ч сайхан юм аа. Хоол захиалж идэнгээ хуучна дурсаастай. Хэдэн сарын өмнө надад бэлэн гой мөнгөөс өөр идэх зүйлгүй байдаг байсан. Зэн зурагтаар нь солонгосын хамгийн хүчрхэг дангуун мүлгмийн Юнсон гарч байдаг. Энийг одоо нас багийг гэд дуудаад явнаа. Хаач гэж аа. Унтлуу. Хэ хэ. Дөрөвдүгээр давхар бол 100 давалгаатай онцгой давхар. Энэ давхрыг цэвэрлэх түлхүүр бол талбараас бейсээ сонгоод давалгаа тусдал хамгаалах. Руу орсон тоглогч нар бүгд бүтлгүүд 20 өдөр хүлээх хэрэг гарна. 90 хоногийн дотор давхрыг цэвэрлж чадахгүй бол хүн төрөлхтөө устдах эрсдэлтэй. Тэгвэл аннаа үн хүртэл орохдоо хайхрамж хандахгүй. Цамхагийн систем ертөнцийн дүрмийг давсан. 90 өдөр давхар цэвэрлж чадахгүй бол хүн төрөлхтөө гарцаагүй гамшигтаа нуур туулна. Аннаа үн 8 цагийн дараа дөрөвдүгээр давхрын дайралтыг хийнэ гэд систем урд нь гараад ирнэ. Нөөдөг чинь тэгсэн. Оо новш. Гэт дагуу мөлг рүү жийнэ. Хөдөлгөөн хөө дайлис. Сөрөлтийн завхаг дөрөвдүгээр давхар. Энгийн болон онцгой зам минутыг засварлгүй зүүн давлгаа. Зөвшөөрч бусдаас түрүүл 20 минут өмнө одорчдөг. Тэгээ явж байснаа Сангам дэлхийн аваргын стадиумыг бээсээ болгоод бас баахан зүйлс ашиглах газар өмгөл ургуулдаг. Бараг л бүх алдартай бүлгэмүүд байх чинээ. Агаа. Манай Есө Темко Тереса гурав ирсэн байдаг аа. Шууд дуудсан sorry. Өсөл хурдан болоод байгаа болохоор залбирцаа галга. Та нар бэлтгэлтэй ирсэн үү? Аа тэр. Бид л ийм цөөхлөх юм уу? Зам минутад давлгаа арай л ихтэй. Миний чадвар ч нэг сайжраагаа болохоор хэцүү байгаа хаа. Зүгээрээ хэцүү байхаар чи сонирхолтой үсттэй. Би зүгээр ч нэг стадиум сонгоогүй юм шүү. Э? Стадиум гэж Санга стадиум уу? Гэт саваад унчнаа аваар. Жинхёг таач гач хүн юм аа. Бас би бэс хамгаалахад багтаа 5 хүн байх хэрэгтэй гэж сонссон. Гэхдээ бид дөрүлээ. Аа санаа битгий зөө нэг нь удахгүй. Гэт хэлж дуусаагүйсэн Чон Юссон шилжээд ороод ирнэ. Кан Жихёг би чамайг аландаа муу хошцгны хорт авдрам. Ёсуг ягаад уурлаад байна гэхээр бэлтгэл хийж байхад нь үгээр идээд аваад ирсэн байдаг. Чамайг бол баруун гар зүүн хөлөө ашиглахгүй тулдیں۔ Нүдээ саний тохирох уу? Төвчээрэй ирээдүйд. Аландаа чамайг. Өө ирчихвөө энд энд. Шин чанар илдүү. Холын зэн дараалтан зориулж элемент хийж шингээж товтолдог. Юсонгч нүд нь улаанаараа эргэлзсэн юм. Үзийлгээд байдаг. Байз чи наад бүрэн бус хэл дээрээ надтай үзнэ гэж юу? Галын шин чанарыг би чамд дараа нь рандом харьцагнаас унгаад өгье. Оронд нь би тэдтэй энтхий хамгаал. Хэлсэн дөрөөрэй. Аа тийм зөвшөөг байгаа. Мэ. Аслан илд. Өө нэг өгчхөр гэсэн танд. Манай ч бэс дээр ирж байсан хажуу талаас нь стадиумыг хэн бэсэ болгосон юм болгосон. Та нар юм уу? Тэгэхэр чи канч байх нэ. Энэ хээ гарцаагүй 21-р давхрын мөрийн ихний нэг нэ. Тэгэхээр үнэн байж цамхын гадагшаага өчөөс зузаацгаж байгаа нь. Тийм ээ би байна. Би бол намгүй одоо наадах чинь падгүй. Өөрийгөө танилцуулах гэж байгаа болоод одоо л миний хөшөө. Хамгүн гэр бүлийн балан юмнуудыг сонссоор бүр чихсэн болчихсон мөр. Игсэн вэ чи? Намгүн гэр бүл нь 21-р давхрын мөрийн ертөнцийн язгууртан гэр бүл. Тэд сайн бэлтгэгдсэн ч тэдний бардамнал нь тэнгэрийн амьтан л гэсэн үг. Чим новш. Намайг хин гэдгийг мэдэх үү? Намгүн гэр бүлийг намгүн гэр бүлийг дорвлсон чинь төлөө танай гэр бүлийг хөөс тэмтэрнэ. Наатха болж үсттэй. Хүүхэдтэй киноны хорон санаат юм хааш. Жихог тэгэл шунлын нүдээр харсан төвшин 68. Хуулбарлах төгсөл нь өөр мөрийн хүмүүс байгаа. Тэр эдийг энэ дайралтаас олж чадвал нэг чадварыг нь хуулбарч болно гэдэг. Энэс өөр хүмүүс байгаа ч юу. Толдохоор ирсэн гэхдээ арай сэрт юм бэ. Бидний зорилго юу ч байсан би чадварыг нь хуулбарлалтаа л нэг хуулбарлана да. Тулаанд бэлт. Наа эдийнхээ мөчийг тасал. Тэрээсээ Юсу Темко гуравч дайрах тайлтна. Тэгсэн чи Жихог Юсуг татаад 3 минут. Чи тэдийг торгож чадах уу? 3 минут аа. Асуух хэрэггүй. Би бүгдийнх нь уушиг болно. Манай сугуудыг нь бол хүмүүдхнаа. Дажгүй рефлекстэй юм гэж. Хүчтэй. Бус дугуйд хамаагүй хүчтэй. Тэгээ яг дахиад савцуулах гэж байхад нь тэрээс орж ирээд хамгаалнаа. Яг таарлаа Тереса. 3 минут болчихсон. Солигдцгоо. Жигшоолт галаараа сатруулж байгаа хөлийг нь хөлдөө өгнө. Хүмүүс нэг шалгасан газараа дахин харахгүй өнгөрдөг. Тиймээс чи ахин дахин нэгтэлж явах хэрэгтэй гэдэг юм. Тэгээд өдрийн гэрлээрээ дайрнаа. Сонсноос минь илүү юм гэж завхыг гаддаг нэг ийм дотоод энергитэй байна гэдэг. Бүгдээрээ гараад ирчихөө. Тэгсэн нөхцөл нь билээд мөнхийн алхмууд гэж чадвар авдаг. Тэргээ тэгээд элдний булш гэж чадвартайгаа нийлүүлээд элдтэй чөтгөрийн хааны алхам гэж чадвартай болчихдог. Эс төвшний чадвар. Хэрэглэх үед хурдан 70 өрсөх болно. Бас манай хөлдөө төвлөрүүлж ботлогоо болон ашиглаж болно. Эзний тушаал бол устгах биш. Хүмүүсийг өөрсдөнд л оруулах. Битгий нэг март. Би тэрийг чи мэдж байна. Гэхдээ тэр нь ууш бидний завхыг гэдгийг мэдсэн байна. Юу? Үнэн эргүү. Би ийм юм дээр удлаа ирж яах юм? Тэр хүмүүс илсүүлэх амард. Би яг одоо түүнийг ална. Зогс. Одоо явах ёстой. 3 минутын дараа зомби дагуулга гарна. Жав жав. Стадион биднийх өөр газар болцгоо заяа. Хичээгээрэй. Эхний давлгаа дуусангууд ирэх болно ш. Оцтой новш. Эхлэхээс өмнө энерги өрчгөл. Чагтаараа их энерги хадгалах хэрэгтэй доолно. Супермаркет. Дотор хоол ундтай өндөр хант тохиромжтой газар. Гэхдээ сул талтай. Явцгаая. Энэ ургамал харагдж байгаагаас илүү тустай шүү. Наашир төлөвлөгөөгөө ярилцгаая. Зомбинуудыг энэ тугийг авахгүй байлгах гээд л болоо. Би талбай зам зоосон болохоор хараад байж болно. Энэ стадиум дөрвөн тишээ орж гарах том хаалгануудтай. Би энэ ургамлуудыг үүдний хэсэгт уруулсан байгаа. Энэ ургамлууд зүгээр хахад би зөвхөн бэс хамгаалсан биш. Бас хамгийн олон зомби алсан гэх шагналыг авч болно. Энэ ихийг ална. Гэхдээ сэргэх хугацаа 1 минут. Тэгэхээр тэр оронд би тогтоох байх нэ. Би барууныг авлаа. Томка чи төвөөс бүгдийг ажиглаад хэрэгтэй туслах болно шүү. 9 болохоор умартыг, Тереса хойдыг авна. Бүгдээрээ байрал руугаа. Стэн нэг юм энийг ашиглаж үзэх нэ. Ирж гин шүү. Зомбинууд ирж байна. За, кинороо part 6 маань дуусч байна. Дараа дараагийн part ыг хурдан үзэхийг хүсвэл энэ дасруу дөншөөгээрэй. Ингэснээр бичлэгийн чанар сайжирч, карт хоорондын зай багасах болно шүү. Бас лайк, subscribe дараарай. За тэгээд дараагийн бичлэг хүртэл баяртай.